Gaming videos. Хаасаг тоглоомын бичлэгүүд байна. Дэлхийд ирэх бүх хүмүүс YouTube руу тоглоомын бичлэгүүд апплод хийж байна. Чи ч гэсэн өөрийнхөө тоглоомын бичлэгийг гоё эдитлээд YouTube руу оруулмаар байгааз. Аа гэхдээ чанартай бичлэг хийдэг хүмүүс нь ер нь бол тон цөөн хүн. Воу. Чи яарэ шууд апплод хийх гэдэг юм шүү дээ. Ямар ч эдитэх үү? Тэрний бичлэгээр би чамайг бэлтгэх болно. Бичлэгийг эдитлээд апплод хийсэн чинь дараа эдиттэй бичлэгийг бол хүм бүхэн үзүүлнэ. За тэгээд эдит хийх зурмаар бол бичлэгээ тост таттай зүгээрээ. Өөрөөр би чад Premiere Pro дээр хэрхэн гейминг видео эдитлэхийг заах болно. За тоглосон. Үгсэн бастач гейминг гэдэг юу? Шууд бичлэг рүү орцгоё. Рекордыг тал дээр бол чад хоёр сонголт байна. Нэгдүгээр нь OBS ашиглаж болж байна. Аа эсвэл NVIDIA-гийн Shadow Play-г ашиглаад рекорд хийж болно. Аа миний хувьд бол би OBS-ийг ашиглаж рекорд хийдэг. Аа яагаад гэвэл арай илүү хэлбэр байдаг болохоор. Хэрвээ чи наавч надаа хэрэггүй хог гэж бодож ивэл чи Bandicam ашиглаж болно. Дээрээ watermark-тэй. Premiere Pro-го оруулсныхаа дараа new project-ийн дараад тэгээд нэрээ өгөөд project-ийнхаа тэрнийхээ дараа okay дараад тэгээд хэдүүлгийнхаа надаа ажлын талбараа дэрлэх гэсэн үг. Одоо харин ямар видео эдлэх гэж тэрийгээ ийшээ чирж оруулаад тэгээд энэ видеогаа дахиад баруун тал руугаа таймлайн руугаа чирээд оруулангууд хэдүүлээ одоо видеогаа эдлэх боломжтой боллоо гэсэн үг. За одоо харин хэдүүлээ яаж cut хийхээ сурцгаая. За cut хийх бол маш амархан. Чи зүгээр keyboard дээрээ C үсгээ дараал raster tool-ийг идэвчүүлж хагаад тэг клиптүүд дээрээ дараал cut-аа явчих гэсэн үг. Хэрэгтэй хэрэггүй эсвэл насаал. Хэрэггүй гэл page бас тохиох гэхэлэр дээр нь дарж хагаад keyboard-ныхоо delete авчиж дарахч удаст чинь. А энэ хоосон хар цагийг бас дээр нь дараад keyboard-ныхоо delete-ийг дарахад хоосон хар цагийн алга болно гэсэн үг. Каталж байгаа хэвчтэй яг гол гол зүйлүүдтэй үлдээгээд инээдтэй хөвжөлтэй гэсэн зүйлүүдийг авч үлдээд бас хэрэггүй бүрчлэл нь устгах хэрэгтэй. Хэрэггүй удаан урт клипүүд байгаа тохиолдолд ер нь бичлэгийг маш үтгэртэй алгадаг болохоор ер нь ихтэйс нь бүгд нь устгах хэрэгтэй хэрэггүй гэсэн зүйлүүдтэй. За бичлэгийг каталж дуусчлаа. Каталж дууснаа дараа бол иймэрхүү харагч таймлайн дээр айгүй болон тасархаа клипүүд. Зум. Тэгэхээр зумыг ямар үед ашиглах вэ гэхэлэр хэрэгтэй гэсэн зүйлүүдэд фокус чарлах гэж байгаа бол зумдж харуулж болж байна. Альсвэл ямар нэгэн зүйлийг нуух гэхэд зумдж бас болно. Тэгэхээр энэ бол зум хийх бол маш амархан бас гадлахтай адилхан. Зум клипээ дээр нь дард сонгоод тэгээд зум дэд булангаас энэ скейл гэсний уртлын цагийн дарангууд ардталтны жижигхэн дөрвөлжин цаг гараад ирж байгаа. Keyboard-ныхаа дөрүн дэх шиг заасан сумныхаа баруун тал руу заасан сумыг баруун тал руугаа 5-10 удаа явуулаад тэгээд дахиад скейл нэмнэ. А одоо тэгээд дахиад зөнгөт. Ингээд зум нь болчлаа гэсэн үг. А хэрэв чи зумээ илүү эсвэл толгомоор байвал цагны урд байгаа гурвалжин дээр дараад тэгээд тэр ард байгаа хоёр дөрвөлжингийнхаа эхний дөрвөлжингэнд маус хоёроо дараад тэгээд is out хоёр дахь дөрвөлжингийн is in тэгээд доор байгаа энэ цэнхэр зураасыг зүүн тал руугаа тултлан тэгшин татна. Голн тэгшин татна шүү. Та заавал миний бичлэгийг хэлтгүү YouTube-с дахиад цаа судлаад хайгаад үзвэл надаас илүү тайлбарсан зөндөө бичлэг байгаа. Тэдрийг бас нэг үзээд үзээрэй. Background AI буюу арт чий явж байгаа аюул бас чухал. Ягт гүлчний юу ч яриггүй өхмөл нэг хэсэг видео өгч нь арт чи явж байгаа бэкграунд ай ам оруулж өгч чаддаг. Тэгээд чиний тэр видео чинь ер нь бол бүгдээ аварч чадна гэсэн үг. Гол нь аяа зүг сонгох хэрэгтэй. А бас тэгээд copyright claim авахас битээ. Ягт гүлчи YouTube-ийнхаа VFS-с баг мөнгө олно гэж баргал байхгүй. Тийм болохоор copyright claim авахас битээ. А тэгээд арт тавих туу ханаас болох вэ гэж бодож ивэл YouTube дээр бол зөндөө playlist байгаа. Background music for gaming videos гэх хаангууд. Чин энэ playlist ийши ороод дотроос чи үссэн дугаа сонгож болно. Эсвэл өөр плейлист сайсан ч болно. Эсвэл заавал YouTube бэлтгүү өөр сайтуд дээр ч байгаа. За тэгээд оруулж ирсэн айн дээр нь дард идэвчүүлж хагаад keyboard-ныхоо G-үсгийг даруул нэг юм audio gain гэдэг нэг юм гарч ирнэ. Айн adjust gain байна яадаг вэ гэхээр тэр дугаа чангалах уу сулдах уу гэж байгаа. А ер нь background сул байвал зүгээр ч яг ер нь сул байх ёстой. Background болохоор за background аяа сулдагчлаа. Одоо харин бичлэгнийхээ ард дивс жигөл. Ингээл болоо. Арын аюул хийх маш амархан. За одоо дараагийн алхам руу орцгоё. За одоо харин subtitle яаж хийх та хэд цааш игээ. Keyboard-ныхоо tab үсгийг дараад дэлгэцэн дээр нэг дараад тэгээд чи хүснээ дээр нь бичүүлнэ. А гэтээ ийм font талаа биш шүү. Бит ийм font бичиж байгаарэ. Наа font асуулахад бол бүгдийг нэгтгэжүүлж хагаад энэ зүүн талын text-ныхаа уртлын гурвалжин дээр дарж хагаад фонтыг сонгоно. Ер нь л би хвчлэн Montserrat гэдэг фонтыг ашигладаг. Montserrat-ийн Black гэсний татхыг өсвөл тайд Google дээрс шүү тайгаа татчих болно. А тэгээд мэдээж stroke-ын асан. Stroke нь хар өнгөтэй, цагаан өнгөтэй биш. А тэгээд энэ ойролцоогоор 15,
15 байх тахгүй яг. Дараа нь өөрөө нэг юу ийсник сонсоод үзэрээ. За хайгаас бүгд нөгөө өдөр үчийн мэндийг хүргэцгээе. За сонссон бол сайн байх. За хайгаас бүгд нөгөө өдөр үчийн мэндийг өргөе гэж хэлсэн байна. Тэр л яг текст тийм болгоно гэсэн үг. Тэгээ текст мэдээч голлуулж өгнө. Хэрэг голлуулахгүй айгүй муу харагдана. Одоо харин текстэнд анимашн хийж харуулъя. Энэ уртлынхаа цагийн дараад скелийнхаа. Тэгээд хойшоо 3 фрейм явна. 1 2 3. Тэгээд скелийн 20-оор нэмнэ. 100-ийн бол 100 ойролгоно. Ямар ч зэрэг нэмнэ. Тэгээд хойшоо дахиад 3 фрейм явла. 5-аар хасна. 165. За одоо тэгээд текстээ хараад үзье. Тэнгүүт нэг анимашн тайлж байгаа. За хай. Андерлайндэд. Нэг бүрчлэн текст болгон дээр бол хийгээд авах шаардлага байхгүй. Чи зөвхөн текстээ идэвхжүүлж хаад альтаа дарж хаад хашиж ирэхэд текст копи чинь. Одоо харин тэгээд энэ хоёр дахь текст копицэн текстийн нэрийг шууд дахиад өөрчилж чинь. Тэгээ яг энэ маягаар бол цаашаа яг хэлсэн үг болгон дээр яг текстэд тарал яваад байна. За ер нь бол хамгийн basic энгийн subtitle гэвэл нэг иймэрхүү subtitle хийж болж байна. Бүр эксэн төвшний илүү гоё smooth subtitle хийх гэвэл өөр YouTube-р дүрмшлэг байгаа. Тэднийг бас үзээд үзээрэй. За бас тэгээд энэ бичлэг маань зөвхөн анхан шатны дөнгөж edit хийж сурж байгаа хүмүүст тийг бас ойлгоорой. За тэгээд дараа дараагийн бичлэг рүү оролцоо. Түр баяртай. Лайк бол зөвөө дараарай. Асуухан байвал коммент төрчээрэй. Баяртай.